За 55. За нэлээд үлэг байна. Тэ яг уншиж байгаа. За ингэж гарч өгсөн байна. Мэдээж орчуулагч нар хожим өгсөн бах. Тэ уралтын талах гомдол гэж. За Библиэр бол ингэж байгаа. Тэ удирдаачид утсан хөгжмөөр Давидын маск гэлээ. Энэ бол дуу байсан байна. Тийм ээ. Тэ ямар аялагтай эснийг одоо бид мэддэхгүй. Тэ ямар ч нэг бол Давид дуулсан байна. За Бурхан залбиралд минь чиг тавиач намайг гоохот бүү нуугдааж. Намайг ханхаараач надад хариулаач. Би шанал дотроо явуулан үнэхээр өмөрч байгаа дайсны дуу хийгээд буруутын дарамтаас болсон болоо. Тэд надаар хөнөөл авчиж уурандаа тэд намайг үзэн гадаж байна. Миний дотор зүрхмэн дэсэж үхлийн айдас намайг номорчээ. Айдас дагжил надад ирж би аимшигт автжээ. Би тагтаа шиг жигүүртэй ч болоосаа тэгвэл нисэн удаж амархсан. Харагтун алс хол дайжиж цөлд хоноглосон. Салхи шуурх хуу сэлгнээс цугтах газартаа яархсан гэж би хэлв. Би хотод хүчрхийлгээ тэмцлийг харлаа. Өмөлөө шийдсэн хэлүүдийг нь хутгалдуулаач. Өдөр шөнөгүй тэд тентхийн хэрмэн дээгүүр тойрон явж байна. Түүн дотор нь ёсон бус ба зовлон бий. Түүн дотор нь хорлол бий. Худал болон мэхлэл гудамжлаас нь үс сална. Учир нь намайг доромжлог нэг нь дайсан мэн биш. Тийм байсан бол би тэсгсэн. Миний эсрэг өөрийгөө өргөмжлөдөг нэг нь намайг үзэн ядагч биш. Тийм байсан бол би түүнээс нуугдахсан. Гэвч надтай ижил тэгш хүн миний анд ба дотны найз минь билээ. Бид хамтдаа таатай чуулал гэж Бурхны өргөөнд олонний дунд алхаж байсан. Үхэлд эднийг залгин хоосруулдаг үхсдийн орн руу амьдараа яваг. Учир нь амьдрах газар нь шидний дотор нь шорын муу юм. Харин би Бурхныгаа дуудаж эзэн намайг даварна. Өдөр шөглөө улган болон үд ундч би өглөн ойнох бөгөөд тэрээр дууг минь сонсно. Миний эсрэг олноороо игэнсэн тул тэрээр тулаанаас амийг минь амар таймнаар авна. Эртнээс оршигч нэгэн болох Бурхан сонсоод тэдэнд хариулна. Тэд үл өөрсдөх бөгөөд Бурханаас ч исэн мэ. Өөртөө 50 байгчдын эсрэг тэрээр гараа сунгаж тэрээр гэрээгээ зөрчжээ. Түүний ам хил цэцгийн тосноос ялдан байсан харин зүрхэнд нь дайсган л байна. Үгсэн чидүүн тосноос уян зөөлөн байсан. Гэвч тэд ил цугсан байна. Ачаага эзэн даатах тэр чамайг түшгэн тэтгэн. Зөвхтийн ганхахыг тэр хизээж зөвшөөрөхгүй. Бурхан та тэднийг сүрлийн нүхэн нургана. Цус мэхлэгч хүмүүс өдрүүдийнхээ хагасч хүрэхгүй. Харин би танд итгэх болно. Амен. За тэгээд бид нар эндээс энэ хэсгийг нэг 3 хэсэг хуваагаад харж болно. Эхний нэг 7 дугаар ишлэл дээр дуулаач Бурханаас тулсан жуган залбирч байгааг бид харна. Тэгэд эхний ялангуяа 3, 4, 5, 6 дугаар 7 дугаар ишлэлээс бид нар харах юм бол Давид өөрт нь ямар байсныг дотор нь ямар байсныг сэтгэл нь ямар байсныг үгүйсэн. Тэр нэрлэгсэнгүү айж тэмээ дагжиж чичирч байгаагаа шулгах хэлсэн. Тийм үү? Энэ ямар нэгэн тийм нуухдах, нэрлэх тийм ээ? Одоо айгаагүй юм шиг болох тийм дүрсгсэн юм гараагүй тэр шууд хэлсэн. Зүрхмэн дисэж. Тэгээ зүрх дисэж үдсэн нар гэл тэгж айж үдсэн нар зүрх төсөж. Манайхан нэг те зүрх амаар нь гатлаа юм гэж хэлдэг те. Тийм. Энд бол зүрхмэн дисэж гэж байна. Үхлийн айдас намайг өмөрчээ. Тэр айдас нь үхэл байсан байна тийм ээ. Та харж байгаа. Айдас дагч надад ирж би аимшигт автчихъя. Маш төгшүүртэй байсан. Шууд хэлсэн байна тийм ээ. Шулуухан л хэлсэн байна. Энд ямар нэгэн тийм дөрөв хэллээ. Ямар нэгэн жүжиглэл ч юм уу, ямар нэгэн тайван байх гэж оролцсон тийм өөрийгөө тайвшруулсан, тайлхруулсан юм алга байна. Шууд л өмнө хэлж байна. Би айсан, бүр чичирсэн, дагдсан, зүрхэндээ диссэн. Маш төгшүүртэй байсан гэдэг хэлж байна. Тэгээ нэг 8 өстөр бид нар харж ялангуяа 8 утга цохиолын нэг тийм хэтрүүл явж байна те. Би тагтаа шиг жигүүртэйч болоосаа гэж. Тийм үү? Тэгвэл яана гэсэн. Тэгвэл нисэн удаж амархсан. Тэгэхээр айдас ямар аюултай байгааг тэр дүрсэлж байна юм уу? Бодит байдал бол тэр зүрхэн дисэж байна, аимшигтай байна. Маш их айдас давтсан, үхэх нь гэсэн айдас.
Тэгээд энд бор хэлж хэрэг би тагтаа байсан бол жигүүртэй байсан бол яах вэ? Хаа нэгтээ амархсан. Хаа нэгтээ яах вэ? Дайжчихсан гэж. Цөлд хоноглосон. Хой салхинаас зүхтах газартаа яарахсан гэж. Энэ байдлаас хурдан гармаар байгаа. Энэ байдлаас хурдан зайлмаар байгаа. Тийм ээ? Ийм одоо нөхцөл байдлыг бол илэрхийлсэн байна. Олон жилийн өмнө нэг гэхдээ тэр бол нэг ийм айц байгаагүй л дээ. Уг нь бол баяр болж исэн. Манай цуглааны 10 жилээ болсон. 2002 онд нэг 7 хоног жингаа тэмдэглэсэн. Би амар яарсан. Тэрнээс хойш би баярыг тэгэж удаан урт хугацаагаар тэмдэглэлт дург болсон. Тий. Одоо баяр маярыг бол цомхон эрттэй яг тэр өдөр нь пижгнэл дуусгыг. Тэгээд 7 хоног жингаа хөтөлбөртэй байсан. Тэгээд хагас өдөр болсон. Хөл одоо цуглааны доор нэг хөл баярын хүлээ авдаг маяг тухайн үед өөрсөндөө зориулсан тийм хүлээ авалт маягийн болсон. Энэ тэр баярын өдрүүд маш их залуу байсан шүү дээ би ч тэр үед ч хэдэн жилийн өмнө ярьж байна 20 жилийн өмнөх юм ярьж тий. Тэгээ би нэр залбирсан байхгүй нэг хаа нэгтэй нэг зайлах юмсан. Тэгсэн чи хагасаад сэргийн зарлал ирд юм да. Тэгээд би зэрэг төчөөд өмнө орохдоо дандаа хараагаар хасагддаг байсан. Би зүгээр уг нь гарахтаа гэсэн баг. За би нэг шалгуулчаад буцаад түрээд ирээ гэсэн чи. Тэр чигээрээ татагтаа явчихдаг. Хасах өстэй хүнийг нэг тэнцэлцэлтэй. Тэнцүүл байсан. Тэгээ би айгүй амарсан нэг л та. Яг өөр газар байсан ч гэсэн жоохон хүний те бусдын иргэшээл дор байсан ч гэсэн те цэрэг гэдэг чинь бас л тийм шүү дээ. Тэ? Бусдын иргэшээл үү. Гэтэ нэг л айгүй амарсан. Тэгээ 14 дахь хоног дээр нэг урт коридорт нэг уцтай хүссэн газар руугаа уцдаг. Тэг чи айрмын уц юм чи тэ. Төл мөмөг байхгүй. Тэр үуч гар уцгч байсангүй тэ. Байсан бол цөөхөн дүүс. Таньдаг мэддэг бүхэн рүүгээ яриа бүр залхацсан. Би чинь жижүүр цэрэг ганцаараа коридор. Тэгээ би залбирсан бурхан. За бурхан одоо би харьяа. Тэгээ одоо олсон бурхан би харьяа гэж. Тэгээ маргааш нь дахиад эмчийн үзлэгээр ороод тэгээд халагдсан. 14 дахь хоног дээр халагдсан. Тийм. Би бас тагтаа шиг жигүүртэйч болоосаа гэд нисэн одож амархсан гэдгийг уушихтай надад аягүй ойр санагдсан байхгүй. Гэхдээ яг энэ хүн бол үхлийн айц дотор тий аюул дотор байж. Би бол зүгээр нэг ажлын ачаалаас амар ядарсан байсан тухайд. Залхацсан байсан баяраас. Тэгээд сайхан цэрэгт айранд амраад ирсэн. За тэгэхээр энэ хүн ямар би хүртлийн баяр ёслолоос хүрт залхаж байхад энэ хүн тэр үхлийн төгшөр дотор ямар байсныг бид ойлгох хэрэгтэй тийм ээ. Тий. Харагтун алс холоодож цөлд хоноглосон гэж. Зүгтах газартаа яарахсан гэж. Тэгээ хотод нь үүмэн болсныг харсан тийм үү. Хотод маш их үүмэн болж исэн. Тэгээд бид нар энэ нэг хуучин гэрээний түүхийг давь санагалдаж байна тийм үү. Бабилон цамхагт ард түмэн бурхныг эсэргүүцэж тэр цамхыг барьж хахад хилүүдийг хутгалтуулж тэдний төлөвөг нурааж исэн тэр түүхийг санаж хилүүдийг нь хутгалтуулж тэдний ёсон бусыг тийм ээ хорлолыг зогсоож өгөөч гэж одоо. Тэгэхээр энэ үйл явдал бараг л Абсаломын бослохын үе болов гэж тааж болохоор байгаа. Яг бол энд урвалтын тухай гарч байгаа. Гэхдээ Абсалом бол өөрийнх нь хүү. Та ганцхан хүү нь урвцсан юм биш. Хүүгийн дэмцсэн яг Давидын холбоотнууд анд нөхөр гэж явж исэн хүмүүс яг урвсан тийм ээ. Тэгээд Давидын амьдралын хэмнэл түүхийг харахаар яг ийм үйл явдал тохиолдсон байх хамгийн боломжтой тохиолдол бол яг тэрхүү Абсаломын тийм ээ бослог өмнө үеэр Иерусалим руу тийм ээ Иерусалимаас Давид хаан яаралтай яг гарч цугтах болсон тийм тэр өдөр.
Тэгээ хот дотор ямар үүмээс самуу болж ирснийг одоо бид нар 10 дугаар эшлэлээс харж байна. За 12 дугаар эшлэлээс энэ дуулын гол санаа гарч ирж байна. Ямар санаа гарч байна? Намайг доромжилдаг дайсан минь биш. Гэхдээ угаасаа дайсан минь байсан бол бид хийсэх байсан тийм. Угаасаа дайсан юм чи ойлгомжтой. Өөрийгөө миний эсрэг өрөмжилдэг хүн намайг үзэн ядагч байсан бол би нуугдах байсан. Гэвч надтай ажилтгч хүн миний анд ба дотны найз яасан. Надаас тэрсэлсэн гэж. Энэ бол маш хэцүү. Тийм ээ? Нэгэн уралтын гашууныг амсч байна. Тийм үү? Урд нь бол тэд яг хамтдаа чуулах гэж Бурхны өргөөнд олонний түн алхах гэсэн гэж. Цааш нь харах юм бол 21-22 дээр түүний ам хилэн цөцгийн тосноос ялдан байсан гэж. Тэ? Энэ үйл явдлаас өмнө яасан гэж байна. Ам хилэн цөцгийн тос шиг үгсэн чидуун цосноос уян зөөлөн байсан гэж. Тийм үү? Харин өндөө бол зүрхэндээ дайсагнаж тийм ээ? Зүрхэндээ илд сугалсан байсан гэж. Өөрөөр нь анд гэж бодож исэн хүн бол яхаа өөрийг нь долоох нь холгоо гэж монголч хэлдэг тийм ээ. Өөрийг нь долоох нь холгоо одоо магтас сайшааж хажууд нь байж. Гэтэл яг үнэндээ бол яхаа зүрхэндээ тэр хүнийг дайсагнан хорлох санаа агуулсан байсан юм а гэж. За ингээд Давидыг зовоож байгаа зүйл үхлийн айдас дээр нь бас нэг зовоож байгаа зүйл яа. Анд нөхдийн уралт байна, тийм ээ. Анар ийм уралт хамсч үзсэн үү? Хамсч үзээгүй бол халелуя амен гэ. Тийм. Ийм амсах хэцүү те. Уралт. Тий. Манайх бол түгжилдэх гэж хэлдэг те. Тий. Түүхэнд айгүй олон хүн түгжилдүүлсэн. Аав Сезар тийм үү? Сенатын гишүүд хутгалсан. Тэгээ Цезарийн хэлсэн албартай өгдөг те. Брут чийч гэсэн үгээ те. Мэдгүй. Нуруулан брут гэдэг найд хутгалдаг те. Брутыг одоо бараг хойд эцэг шиг би үү аав шиг тэр брутыг тэр залууг өсгөж гэртээ байлгаж хүмүүжүүлж тэ эрийн цэнд амьдралд нь хүргэсэн хүн бол Цезар байсан. Тэ? Тэгээд яг дайсанд нь өөр сенатууд түүний хутгалсан ч гэсэн мань хүн ойлгож шít өөр нь үзэн ядж байгаа юм шүү тэ. Тэр олон хутгалуулж хүмүүс хутгалж байгаа араас нь хэн хутгалсан? Брут хутгалсан тэ. Тэгээд брутыг хараа гайхсан сочирцсан тэ. Үхэж байхдаа хэлсэн сүүл чи өгнө шүү дээ өөрхий. Брут чи хүртэл үү гэдэг. Чи хүртэл үү гэдэг. Тийм үү? Хүүхд байхдаа би нэг Бабек гэдэг кино үзсэн. Та нар үзчихсэн үү? Энэ уулынхны тухай нэг гүрж мөрж армаа авчихсан. Тэдний тухай нэг уран сайхны кино. Тэгээ уралтаас болоод дайсандаа баригдаад тий. Тэгээд дөрөв мөчөө тасуулаа, хилээ тасуулаад ингээд тамлуулж өгч байгаа тэр нэг уулынхны. Тэгээ уралтаас болж маш олон хүн түүхэндээ хохирол амссан. Тий. Энэ Давид хаан ч гэсэн яг тэрийг амсч штэ. Итгэжсэн, найдажсэн тийм хүн өөрийг нь тэрслэн гэдэг бол үнэхээр одоо санаанд багтахгүй тийм байсан. Мэдээж бас Авслом байгаа. Гэхдээ энд бол Авсломын тухай өгүүлээгүй. Хэрвээ энэ Авсломтай нийлсэн нөхдүүд нь баяа тухай ярьж байгаа бол бид нар мэдэн штэ. Давид Авсломд хайртай байсныг тийм үү? Тэрийг үгсэн ч гэсэн араас нь гашуудж байсан тийм ээ. Тэгээд жанжид нь ууралдаг үстэй та одоо яагаад тийм ээ өөрөө чинь тэрсэн хүүгийнхэн төлөө гашууд нэ. Хэрвээ та ингээд өөлж мунжаад их юм бол бид нар юуны төлөө тэмцсэн байх юм бэ тийм ээ. Тэгээд Давид хаан тэр зөвлөгөөг аваад одоо гашууга байсан байдаг тийм үү. Тэр хүн хичнээн өөрийг нь тэрсэн ч гэсэн эцгийн хувьд хайртай хэвээрээ байсныг бид харж байна. Мэдээж аавын хувьд хэцүү байсан баг. Хүн өөрийг нь тэрсэн гэдэг.
Уг нь бол хамгийн тий одоо хаан шир залгамжлах хамгийн өндөр магадaltaй тий энэ тэгж бодож лээсэн баг. Энэ хүдээ одоо хаан ширээ өглүүлнэ гэж бодож исэн хүн өөрийг нь тэрсэлсэн. Тэрнээс гадна түүнтэй мөр зэрэгцэн үйлчилж байсан, хамт амьдарч байсан, аж төрж байсан, өөрийг нь магтж байсан, өөрийг нь сайшааж байсан тэр хүмүүс одоо өөрийг нь одоо хэрхэн үхлийн аюулд аваачсныг одоо дуулж хэн дуулсан. За тэгээд 22-оос бид харъя. Хэдийгээр дуулаач хүнд маш их амаргүй байдалд байна. Өөрөө хэлж зүрхэн дилсэж байна. Хаашаа чамаагүй зүхтмаар байна. Үнэхээр байдал бол амар байна. Өөрийнх нь хотод нь үүмээс хамаа тийм эмх журам алдагдсан. Тийм ээ? Хүчрхийл автсан. Тэгээ энийг үйлдэж байгаа хүмүүс нь түүний итгэж явж исэн, төсөж исэн тэр найз нөхд нь байсан. Гэхдээ дуулаач юу гэж хэлсэн? Ачаага эзэн даатах. Тэр чамайг түшинд итгэн. Өөртөө хэлж дээ тийм үү? Тэр хүн юу гэж юм? Өнөөдөр бол бидэнд хэлж дээ. Гэхдээ тухайд бол дуулаач өөртөө хэлж дээ тийм үү? Юу гэж хэлж дээ? Ачаага эзэн даатах. Ямар ачаа вэ? Нөгөө айц тийм үү? Үхлийн айц. Өөр ямар ачаа вэ? Уралтыг мэдрэх тийм. Арайчтай тийм ээ. Тийм уралтыг амссан хүн л ойлгох бах тийм ээ. Ямар хэцүү гэдэг тийм. Зүрх уурах. Итгэжсэн хүн өөрийн тэрслэхийг мэдрэх ямар. Энийг эзэн даатах тэр чамайг түшинд итгэнэ. Зөвхт хүний ганхыг тэр хизээ зөвшөөрөхгүй гэж. Тийм үү? Бурхан та тэднийг сүрлийн нөхөн унгана. Цуст мэхлэгч хүмүүс өдрүүдгээ хагасч хүрэхгүй. Харин би танд яв итгэх болно гэсэн. Энэ бол дуулаачийн итгэл. Зовлон дотор тийм ээ тарчлал дотор сэтгэлийн тэр тарчлал дотор итгэж байгаа түүний итгэл. Яг бид нар дуулаг мэдэн. Дуул дандаа ийм уйтай, гашуутай дуулууд байдгүй тийм үү? Жаргалтай үе байгаа. Дайснаа ялсан, ялгуусан тийм ээ дуулгүй. Сайн хорим иж байгаа дуулгүй. Хаан шир янз заларч байгаа дуулгүй. Тийм үү? Амьдралын баяр баясгалтай өдрүүдийн тухай дуулж байгаа. Гэхдээ бас өвдөж зовсон үеийнч дуулгүй. Тийм ээ? Хүнд бэрх цаг үеийн дуулууд бий. Дайны өмнөд орох гээд тийм ээ одоо бэлдэж байгаа тэр төгшүүртэй цаг үеийн дууч бий. Харин өнөөдөр бол нэлээд амаргүй тийм ээ хүнд хэцүү цаг үед дуулаачийн дуусан дуу бид харж байна. Тэр өөрт нь ямар мэдрэмж төрж байгааг нуусангүй аимшигтай айж байна гэдгээс тийм ээ хаан хүн өдөртөгч хүн айж байна тийм ээ айхтаа яасан гэж байна. Зүрхэн дэлссэн гэж тийм ээ зүрхэн дэлсэн гэж. Маш их төгшөртэй байсан. Гурван энэ байдлаас бүр хаашаа чамаагүй зүхтаад явчмаар байсан. Тэгээд түрүү хэлсэн анд нөхдийн уралт тэрслэл. Энэ бол бас сэтгэлийг энэ үүмүүлж ирсэн, өмөрүүлж ирсэн. Тийм үү? Арайчтай. Даанч явдаа гэдэг. Арайчтай чи, тийм үү? Гэсэн энэ гомдол, энэ одоо сэтгэлийн өмөрөл түүнд байсан. Тэгсэн ч гэсэн яг хоо дуулаач энэ дундлаас нөгөө тэр хүний өөрийнх нь бас зовлон дотор, тэр гачлал дотор, тэр хүнд хэцүү байдал дотор дуулаачийн өөрийнх нь тэр итгэл, найдварыг бид уншиж байна, тийм үү? Тэр юу гэж хэлсэн? Эзэндээ хачаагаа даадах тэр зөвхт хүний ганхыг, унахыг зөвшөөрөхгүй гэж. Амен. Тэр бас юу гэсэн? Цост мэхлэгч хүмүүсийг сүрүүлнэ. Өөрийг нь сүрүүлэхгүй тийм үү? Зөвхт нэгнийг бурхан аварна гэж мэдэж байна. Харин би танд итгэх болно. Яг ингэж хэлж байхдаа нөхцөл байдал дээрцсэн юм байхгүй шүү дээ. Тэ төвшөртэй хэвээр байгаа. Хаанагтай зүхтмаар байгаа тэр хүн. Тийм үү? Нөгөө ан нөхдийнхаа нүүр царайг бодоход
гомдол төрсөн хэмээр байгаа. Гэвсэн ч гэсэн тэр яасан гэж байна. Бурханд эзэнд найдсан хэмээр байна. Тэгэхээр дуулаачаас өнөөдөр бидний сурах зүйл юу вэ? Тийм ээ? Бид нар харьцангуй гайгүй нөхцөлд байна. Тийм ээ? Түн хэлсэн та уралт хамсаж байгааг бол их сайхан ерөөлтэй шүү, эвэлтэй шүү, тийм ээ? 2012 онд Мэй дээр надад нэг тийм тохиолдож байсан. Тэгээд өдөр зөвлөлийн шинэ өдөр зөвлөл томилогдоод сонгогдоод тэгээд 100% намайг өдөртөгчтэй тэмцээ. Өдөр зөвлөлийн даргууллаа би чинь Мэйгийн өдөртсөн. Таны хэсэг бүлэг нөхдүүд нөгөө өдөр зөвлөлийн гишүүдийн маань зардын даагаад хөвсглээс онгоцоор ирсэн юм яасан. Архангаагаас тий нөгөө өдөр зөвлөлийн нөхдүүдийг цуглуулад миний эсрэг хурал хийсэн. Тэгээд сарын өмнө бүгдээрээ л гар дэмжижсэн хүмүүс сарын дотор яв. Бүгдээрээ намайг за бүгдээрээ шившилтэй ганц хоёр хүн бол. Би энийг амс туулсан. Тий. Наад хамгийн за би тэр нэг Мэйгийн дарга боллаа ч яалаа байгаагүй ч юм нэг цалин хөстэй ч биш тийм ээ. Тэндээс нэг олж толоогоод авах юм юу ч байхгүй. Тэндээ нэг зууралдаад байх ч нэг албан тушаал биш. Зүгээр миний хамгийн их сэтгэл өвдгсөн яриачтай гэж бодсон юм бол Монголын пастор үдгч нар яг үлд итгэж хүмүүс шиг айшилж байгаа юм. Яг тэр нөгөө улс төрийн бохир арга тийм ээ өдөртөгчийн ч юм уу тийм ээ өдөр зөвлөлийн даргын унгаахын тулд өдөр зөвлөлийн гишүүд уг нь бол дарга өдөр зөвлөлийн гишүүдэд дуудах хэрэгтэй шүү дээ хурлаа хийх хэрэгтэй тийм. Тэгэхэд тэр хүмүүс ингээд тэр хүмүүсийг дуудаад бүр замын зардлын төлөө. Тэгээд миний эсрэг хатгаж ийм харсан. Тэгээд би энийг пасторууд өдөртөгч нар хийж байгааг Монгол Христ итгэгч өдөртөгч нар хийж байгаад амар яриачтай гэж бодсон. Итгэж хүмүүсээс юугаар үл итгэж хүмүүс юугаар ялгаатай юм. Нөгөө Библийн үндэс нь те нөгөө эмгч орн тийм үү? Тэр хаав байна. Тэгээд ийм хувилдаа нэг би өөрөө бас золиос болж үтсэн учраас зарим талаараа уралт ямар вэ гэдгийг мэднэ. Мэдээж тэр үеийн түүхээр зөндөө юм ярих баг. Гэхдээ зүгээр яг би өөр амсч үзсэн тийм хүмүүс ямар хойромтгай. Яа би тэдэртэй тийм ойр дотн байгаагүй л дээ. Газар газраас ирсэн хүмүүс л сонгогдсон. Тийм. Уг нь бол яаж хойлосны. Энд тэр хурлыг зохион байгуул, найруулж тэр өдөр зөвлөлийн гишүүдийн зардлыг төлөөд авчираад тийм хийж байгаа хүмүүс бол бас ойлгогдчихгүй тийм ээ. Уул нь адилхан л пасторууд шүү дээ тийм ээ. Бүлэглэх гэж хэлнэ шүү дээ тийм ээ. Бөөрлөх, сүрэглэх. Тийм юм тоолж амссан тэгэхээр би бас мэдчихээн тийм ээ. Давидд уралт яаж туссан бэ гэдэг найзуудаа бодоход тийм хамт нөхөрлж хамт эзний чуулганд үйлчилж гой сайхан өгсөөр нэгнийхээ урамшуулж ирж исэн тэр хүмүүс өнөөдөр өөрийг нь алах гад тийм үү тийм тэр өөрийнх нь хотод нь хүчрхийлүүлдэ явж байгааг харсан тэр нөхцөлд Давидын дуулалыг уншлаа. Тэгсэн ч гэсэн тэр хүн эзэн найцсаар тийм үү эзэн өөрийг нь өмг төшөг болж өөрийг нь ганхуулахгүй өөрийг нь сөхрүүлэхгүй гэдэг юм итгэж байгаа. Түүний дээр итгэлийг бид нар харж байна. Тэгээ бидний эндээс юу сурах вэ гэвэл тийм үү ямар ч нөхцөл ямар ч хүнд үед гашуутай үед ч бай, зовлонтой үед ч бай тийм ээ. Одоо ямар ч амьдралын эсэлх шуурга тохиолдож байсан бид бас эзэнд итгэсэн хэвээр авъя. Амен. Тэгээ эзэн зөвхт нэг юм бол хэрв та өөрөө зөвхт байсан бол та зөвийн талд байсан бол хэсэгхэн хугацаанд хэцүүг авчи яа. Бурхан өөрийнхөө үнийг яг унгаахгүй юм а гэдэг.
итгээрэй. Амен. Түүнд бас түшиглээрэй гэж хүсэж байна. За тэгээ зөвхөн хамтаа залбирая. Эзэн бурхан минь танд баярлалаа. Та өөрийнхөө хөнөөр дамжуулан өнөөдөр ч гэсэн бидэнд заасаар аваад сургасаар аваад баярлалаа. Тэгээд эзэн минь нөгөө бидэнд одоо хондоо айцгүй, төвшөөргүй, үхлийн аюулгүй сайхан өдрүүд байна. Тэгээд эзэн нэгэн цагт төгшөөртэй, уйтай өдрүүд ирэх. Аль нь ч байлсан, сайн өдрүүд ч, муу өдрүүд ч аль нь ч байлаа гэсэн. Танд итгэсээр байхад мань туслаач. Давид хаан шиг, таны зөвхт хүн шиг тань найдсан найдалгаа алдахгүй. Таныг өдөш өглөө өөрөө өдөш мөнгөн танаас залбирсаар байхад нь туслаарай гэж танаас гуйж байна. Эзэн танаас бид гуйж байна. Та хүнд хэцүү үед бидний тулсанж байсаар байгаараа хэцүү үеийг давах хүчийг нь та байсаараа гэж танаас залбирч байна. Эзэн Есүс Христийн нэрээр залбирлаа. Амен. Тэр